Тэгэхээр бүгдээрээ өнөөдөр эзэмшил илэрхийлдэг хайв хайз гэдэг анхдагчийг үзье. За тэгэхээр одоо эзэмшил илэрхийлдэг хайв хайз маань одоо бид нар чанартай мэдлэг бүтээхийн тулд ямар ч үйл үгийн цаг байсан одоо модал баймж байсан ч гэсэн хамаагүй яаж бүтээх вэ, юу гэж орчуулах вэ, хэзээ хэрэглэх вэ гэдэг энэ дараалалгаа баримталж үздэг гэж байгаа тийм ээ. За тэгэхээр бүтээхдээ, бүрдүүлэхдээ I, you, we, they гэдэг бие дээр болохоор have-ыг харин ганц бие 3 дугаар тоо 3 дугаар бие дээр болохоор he, she, it дээр болохоор has-ыг нь готтой болон готгүйгээр хэрэглэнэ гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр I have гэдээ орхицсан ч гэл болно. I have got гэж хэлсэн ч гэл болно. He has гэсэн ч гэл болно. He has got гэж хэлсэн ч гэл болно гэсэн үг. За өгөөсгөн хүүрнэгтэй болохоор энэ Америкчууд британчууд бол арай өөрөөр илэрхийлдэг байгаа. Өөрөөр хэлбэл одоо Америкчууд нь бол have-ыг үндсэн үйл үг гэж сэтгэдэг учраас асуухтаа do you have, does he have гэдээ асуучдаг. Харин британчууд нь болохоор have you got тийм үү? Готтой ч болно, готгүй ч болно. Have you got, he, she дээр has he got гэх мэтээр ингээ асуучдаг. Тэгээ буцаагаад хариулахдаа юугаар тусалж асуусан түүгээр нь буцаагаад Америкчууд нь болохоор yes I do, no I don't. Yes he does, no he doesn't гэх мэтээр. Харин британчууд нь болохоор have-аар тусалсан учраас энийг анхдагч гэж үздэг учраас одоо have you гэж асуусан болохоор нь yes I have, no I haven't. Has he гэд асуух юм бол yes he has, no he hasn't гэд хариулцдаг байгаа. За орчуулгатай болохоор таатай тоотой гэдгээр орчуулна. Би тийм юм тай, бид нар тийм юм тай гэж. За хэрэглэхдээ энэ дээр багш нь товчлоод бичсэн учраас хэн нэгэн ямар нэгэн зүйлийг болон зүйлсийг эзэмшиж байгааг илэрхийлэхдээ have has-ыг ашиглана. За байна байдаг гэж орчуулж болохгүй юм нахаа. Эхлээд заавал таатай тоотойгоор орчуулах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо to be гэдэг анхдагч маань байна. Би тийм хүн байна гэдэг орчуулдаг шүү дээ, тийм ээ. There is, there are гэдэг хам хэллэгээр бас бид нар байна, байдаг гэдэг санаа гаргадаг. За гэтэл to be гэдэг маань угаасаа байх гэдэг үгний хувилбар учраас одоо надад тийм юм байгаа, байна гэдээ орчуулчихаар одоо зарим нэг анхан шатны хүмүүс болохоор энэ has, is хоёрыг холж утгаад идэг. Тэгэхээр одоо бас хэвгүй алдаанд хүрдэг. Жишээ нь одоо сэлэнгээ нохоотой гэж хэлэх гэж байгаа даваачаад сэлэнгээ бол нохоо юм а гэж хэлчих гээд байдаг. Энэ бол их том алдаа шүү дээ. Тийм учраас сэлэнгээ has a dog гэвэл сэлэнгээ бол нэг нохоотой. Гэтэл сэлэнгээ is a dog гэж хэлчих юм бол сэлэнгээ бол нохоо юм а гэдэг. Сэлэнгээ нохоо байна гэж авч болчих шүү дээ. Тийм учраас одоо энэ дээр бол анхаарах хэрэгтэй. За энийг одоо баттгах дасгал байгаа. За баттгах дасгалыг бол мэдээж хэрэг та бүхэн одоо бид нар энэ англи хэлний 1004 номоор хөтөлбөр хийсэн учраас энэ номныхоо 21-р хуудсан дээр одоо энэ дүрмүүдийг монголоор сайхан тайлбарлаа. Дээр нь 74-өөс 87 дугаар одоо дасгалуудыг ажиллаж байж одоо энэ түлхүүртэй тулгаж байж сайхан одоо ойлголт чинь батчих шүү гэдгийг багш нь хэлж үгээ. За тэгэхээр I have two brothers and a sister гэвэл би хоёр ах нэг эгчтэй. Тэрнээс биш надад хоёр ах нэг эгч байгаа гэж болохгүй шүү. За эхлээд заавал ингэ. My sis has long dark hair. За миний эгч урт хар өстэй гэдэг нүгээс биш миний эгчд урт хар өс байгаа гэж хэлж болохгүй гэсэн үг. За we have a full opportunity to live happily гэвэл бид нарт аз жаргалтай амьдрах бүрэн дүүрэн бололцоо байгаа. Market economic system has its own advantages and disadvantages as well as its own pros and cons гэж. За энэ үгнүүдийг нь багш нь дээр ингээд орчуулаад тавьчихсан байгаа. Давуу тал, сул тал, за мөн сайн тал, муу тал, мөн түнчлэн гэдэг сул үг. За тэгэхээр орчуулна гэх юм бол бид нар эхлээд нэг зураас буюу өгүүлбэртгүүнээ орчуулна шүү дээ. Зах зээлийн эдийн засгийн тогтолцоо гэж хэлээд өөрийн гэсэн давуу тал болон сул талууд мөн түнчлэн өөрийн гэсэн сайн ба муу талуудтай гэж таатай доотойгоор орчуулна гэсэн үг ахна шүү дээ. За тэгээд энэ бол ерөөсөө их олон үгээс бүрдэж байгаа болохоос хоёрхан л гişүнтэй өгүүлбэр. Энэ бол сэлэнгээ has a dog,
Сэлэнгээ нохоотой гэдэгтэй яг л адилхан өгүүлбэр шүү дээ. Бүтцийн хувьд. Suddenly суулгаа төрүүлж орчуулна. Мэдээж хэрэг Facebook has several positive and negative consequences гэж. За мэдээж хэрэг нүүр ном бол өөрийн гэсэн эерэг болон хэд хэдэн эерэг болон сөрөг үр дагавруудтай. За as for me суулгаг учраас төрүүлээд орчуулъя. Миний хувьд гэвэл за одоо English has much importance in my life, so I am learning English very hard гэж. За тэгэхээр одоо энэ important гэж and гэж төгсчээд тэмдэг нэр байдаг чухал гэдэг. Important гэж. Ans гэж төгсчээд нэр үг байдаг учраас ач холбогдол гэж орчуулна. Тэгэхээр миний хувьд гэвэл англи хэл одоо миний амьдралд маш их ач холбогдолтой. Тийм болохоор би англи хэлийг маш шаргуул сурч байгаамаа гэж орчуулна. They have a nice cottage in Гачуур. Тэд нар Гачууртад нэг сайхан туслангийн байшинтай. He doesn't have a chance to get a scholarship гэвэл одоо бидний нэг одоо нөгөө Америк стилээр нь бичсэн байна шүү дээ. Тийм болохоор түүнд одоо тэтгэлэг авах боломж болцоо байхгүй гэж орчуулах. Боломжгүй. За Америк стилээр нь асууя. Do you have an obsession? Одоо British style-аар нь бол have you an obsession? Obsession гэдэг маань одоо бодлоос салдаггүй тийм ээ. Санаанаас бол гардаггүй тийм бодол хүслийг бол хэлдэг байгаа. Чамд одоо санаанаас чинь гардаггүй тийм хүсэл байдгүй гэж асууж шүү дээ. За тэгээ British style-аар нь хариулвал yes I have. Америк загвараар нь хариулвал yes I do гэж хариулж байна. За do you have your future plan? Чамд одоо ирээдүйн төлөвлөгөө байна уу? Чи ирээдүйн төлөвлөгөөтэй юу гэж асуух нь шүү дээ. Have you a motorcycle? Чи хөдөлгүүртэй дугуйтай юу гэж. Yes I have. No I haven't гэж хариулна. За тэгээд асуух хөхтэй болоод ирэхээр мэдээ түрүүндээ байрна. What kind of a car do you have? Тэгэхээр тийм үг гэж хариулж болохгүй. I have a van. Би бүхээгтэй машинтай. Ямар төрлийн машинтай вэ гэсэн учраас. Why do they have 3 cars? Тэд нар яагаад одоо 3 машинтай байдаг юм бэ гэхээр I have no idea. За стам тийм алгаа гэж хэлэх нь шүү дээ. За баярлалаа.